За, сайн байцгаана уу? Манай идэвхтэн гишүүн Мираж Мегагийн 3 сард эхлүүлсэн цус хандивлах үйл ажиллагаа нь 2 дахь удаага амжилттай явж өнгөрлөө. Саяны цус хандивлах өдрөөр 160 хүн ирж бүртгүүлсэн. Энэ аянгаа бид нар болохоор дахиад 9 сар, 12 сард дахиж явуулна гэж бодож байгаа. Тийм болохоор зэрэг бүгдээрээ идэвхтэй оролцоорой. Амлсан ёсоор бид нар оролцсон хүмүүсийнхаа дунд суглаа явуулж байгаа. Энд болохоор зэрэг хоёр эмэгтэй ус, хоёр эрэгтэй ус томууд нь. Энэ болохоор зэрэг 16 жижиг өвгөн админы явуулсан, өвөөгийн явуулсан миниатюр уснууд байгаа. За, тэгэхээр би юу танилцуулъя гэхэд бодсон гэхлээр эрэгтэй хүн болохоор зэрэг айгүй цөөхөн орсон. Аянд оргоод уснууд нь ихэвчлэн эрэгтэй болохоор эхлээд эрэгтэй эмэгтэйгээ тусад нь сугалчхаад, дараа нь нэрийн нэрсүүдийг нийлүүлээд нэг болгоод энэ 16-гаа сугалчъя гэж бодсон. Ойлгомжтой байна уу? Ойлгомжтой, тий. За, тэгээ юуны өмнө манай идэвхтэн гишүүд өөрсдөө цусаа хандивлж чадахгүй, хандивлсан ч гэсэн бас бид нарт бас хандив ингээд уснууд өгдгөө. Тэрийг би бол тэр одоо танилцуулчихъя. Энэ усыг болохоор зэрэг маань Баяр Бат Бат Амгалан гэдэг манай гишүүн хандивлсан. Энэ болохоор зэрэг Туяа Оги. Энэ болохоор зэрэг манай Америкт байдаг админ Наран Зоригт өөрөө Монголд ирсэн байгаа. Энэ манай админ Цацаагийн Цацаа цэгмэдийн Германд байдаг. За, тэгээд өнөөдөр суглаа сугалхлаар манай бас идэвхтэн гишүүн дүүтэйгээ ирсэн байгаа. Отгон жаргал. Тийм, Тайванд байдаг манай манай гишүүний дүү, Баянагийн дүү Отгон жаргал ирсэн байгаа. За, тэгээд бүх юмыг чинь эмэгтэйгээс эхэлдэг болохоор зэрэг бүгдээрээ ингээд эмэгтэй уснаас эхлээд суглаагаа явуулчаа. За, энэ ус нь эмэгтэй чинь аль лээ? За, энэ эмэгтэй суглаанууд. Одоо энийг хийж байгаа хоорондоо би бас дахиж нэг юм хэлмээр байна. Энэ бид нар бүгдээрээ цугласан 2 өдрийн үйл ажиллагаанд маань арын албанд ажилласан манай идэвхтэн гишүүд бүгдээрээ бид нар ингээд суудсан байгаа. Тийм болохоор зэрэг энэ хүмүүстээ би бас админуудын өмнөөс дахин дахин баярлалаа гэж хэлмээр байна. Мега байхгүй ингээ би үлдээж байна. Мега маань одоогоор гадаад байгаа болохоор зэрэг өөрөө энд оролцож чадаагүй, санаа зовж асууж байгаа. За, энэ усны эзэн шүү. За, миний дуу сахараа. Нэгийг авна шүү дээ. За. За, надад. Нөгөөд нь харахгүй. 047 Б халууна. Халууна гэнэ. Б халууна, баярлалаа. Утасны дугаар юм. Ой, утасны дугаарыг хаана? Дор нь байгаа. Утасыг нь харуулахгүй шүү дээ. Халууна. За. Харагдсан ба. За, баяр халуунаа, Дараа нь зургийг баярлалаа. Энэ болохоор манай Хятад амьдардаг Оги Туяа гэх гишүүний маань хандилсан ус байгаа шүү. Оги Туяад бас маш их баярлалаа. Халуунаа баяр. За, энэ цацаа Дараагийн азтан маань За, дахиад 156 гэж байна. 156 болормаа. Баяр хүргэе, болормаа. Гадаг өгсөн. За, Дараа нь зургийг авах. Цэгмэдийн маань явуулсан Sugar Babes-ийн юм. Энэ ч ямар зүйлээ? Ком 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 ус байгаа. Сет. Сет. За. За, баяр хүргэе. За, эмэгтэй нэрнүүдээ тур түр буцааж хийж байгаа. Хоосон. За, эрэгтэй уснуудаа суулгаануудаа хийлээ. Бүгдийг хийлээ. Тав хаасан. Энэ ч юм. За. Тэгэхээр нэгийг штэ. Эхний суглах ус нэлээ. Оо, За. эхний суглах За ус. зүгээр нэрийг хэлчихье. За манай адны наран зориг хичээ маань хандилсан ус байгаа. 118. Аа, сэргэлэн. Яг суулна гэж. За, сэргэлэн одоо энд байгаа л та тэгээд өөрөө Байна байна энэ зогч байна. авахгүй ах шиг байна. Хэрэггүй юм уу? Би авч уу? Ямар азтай. Мундаг байна. Аа, сэргэлэн маань манай бас идэвхтэн гишүүдийн нэг. А урд нь бас өөрөө манай үйл ажиллагаанд ус хандуулж исэн. Сая эсний хандилт болохоор CK1 бас хандилсан байгаа манай цагдаа. Тэгээ өөрөө бас ирж Цусаа өгсөн байгаа. За дараачин. Үгүй. Тэг тэг долоо. Джеймс Бонд. Баяр сайхан. За баяр сайхан баяр хүргэе. За баярлалаа болохоор манай цэцэрлэгийн гишүүн баяр ахын тамглангийн ус байгаа. Тамгландаа бас маш их баярлалаа. Реклама. За одоо энэ эрэгтэй нэрэн дээрээ бид нар эмэгтэй нэрээ нэмж хийгээд Жижиг миниатюр ус. 16 суулууд нь шууд 16 суулууд. Хүүхэд төрүүлнэ. Харин тийм бид нар бичлэг бас их удаан болох гээд байгаа болохоор зэрэг нэг сэгсрээд шууд 16 гэж суулуулчихтий. А энэ эрэгтэй эмэгтэй юм чи сайн ойлгоно. За энэ 16 усын маань болохоор манай админ Оскар болохоор Өвөө явуулсан байгаа тийм. өвгөн админ. За чи одоо нэгийг суглаад энэ ч тавих шүү. За. Тэгээд 16 болсон шүү. За чи болох. За нэгийг нэг энэ тэндээс нь За аваарай. энэ тэндээс нь аваад Хоёр. 1 2. Гараа ингэж Гараа харуулаарай. 3 хөгжүүл ясан шууд. Бүр доороос нь дундаас нь аваарай. 5 Аа зүйтэй. 6 Тэндээс нэг хүн намайг суулгаарай. 7 8 9 10 10 10 10 за 11 11 за энэ тэндээс нь аваарай. За. 12 12 13 16 суулна тийм. Тийм. 14 Энэ тэндээс нь болохоор нэг болж байгаа. 15 Аа Устгаж байгаа суглаарай, амигаа суглаарай. 16. За. Тэгээд ингээ одоо энэ 16 усынхаа болохоор зэрэг хин эхэлж ирж авсан нь сонголт нь илүү. Гэхдээ мэдээж бүгдийг нь онгойлгож бол хамарлуулахгүй зүгээр шилийг харж болно. Тэгээд өөрсдөө сонгож болно. За юу. Тэгэж явуулъя. Аа 123 батал. 123 Батуулд. За баяр хүргэе. За баяр хүргэе. 006 тэг тэг 7-гийн өмнөх нь даш. Даш хин юм бэ? Хажидмаа. Хажидмаа. Даш хажидмаа. Даш хажидмаа. За даш хажидмаа баяр хүргэе. Ер нь гарч гин үү? Зургаараа дарангууд. Аа, ерөөсөө яахгүй. Дараа нь зураг. 008 мөнгөн сүлд. За баяр хүргэе. Тийм үү? 146 Бат цэцэг. Од гэрэл үү? Оюун гэрэл гэж штэ. Тэг 75 оюун гэрэл. Бичиг үсэн тань. Баяр хүргэе. Манайх алга таш галзуу сайн. 145 энэ баяр сайхан. За баяр хүргэе. Ямар азтай юм бэ? 140 биш ээ 130 130. 130 Ганбаатар. За баяр хүргэе. 27 22 22. 22 Дэлгэр цогт. За баяр хүргэе. Манайх юу? 147 инх болор. Үү. 11 мөнх санаа. Оо тийм ээ шүү. Би шүү. 139 инх наран. 148 одмаа. Тийм ээ. Тэг 25 байгалмаа. Банк ч байгаль баж юм шүү. 94 мөнх заяа. 49 даш цэвэг. Орлон сүрэн. Орлон сүрэн 149. Орлом сүрэн баяр хүргэе. За. Үү! За, адснуудаа дахин баяр хүргэе. Аа тэгээд бид нар одоо пост хийгээд хинээс яаж усаа авах вэ гэдгийг юу яа. Өнөө сая бид нар сая мөнх санаа хожсон манай идэвхтэн гишүүн байгаа. Ийм байна. Тий өөрийнхөө ажлынхныгаа нөгөө чигтэж авчирсан. А мөнх санаа бол анхныхаа усыг сонгож авах эрх оногдлоо. За тэгээд а азтан болсон хүмүүсийнхаа бүгдээрэнгийнх нь өмнөөс суглаа сугалж өгсөн хүүхэдтэй гарын цайлгая. Баярлалаа.